Дэлхийн агаар мандалд олон төрлийн хий байдаг. Жишээ нь бидний амьсгалж байгаа хүчил төрөгч, агаар мандлын дийлэнхийг бүрдүүлж буй азот зэрэг нь хий юм. Тэдгээр хийнүүдээс заримынх нь молекулд сөрөг байдлаар цэнэглэгддэг электродууд нэг талдаа давамгаалдаг учраас нарнаас ирж буй дулааныг ихээр шингээж авдаг. Зарим хий молекулууд нь мөнхийн хурдтай хөдөлгөөнд оршиж, хоорондоо мөргөлдөж байдаг учраас нарны туяаны дулааныг хадгалах өндөр чадвартай юм. Энэхүү дулаан шингээх чадвар цахилгаан дамжуулалт өндөртэй молекулуудаас бүрдсэн хийнүүдийг хүлэмжийн хий гэж нэрлэдэг. Олон төрлийн хүлэмжийн хий байдаг. Жишээлбэл усны уур, нүүрс төрөгчийн давхар эсэл, метан, азотын эсэл, ус фоторт нүүрс төрөгчид гэх мэт. Тэдгээрийг хүлэмжийн хий гэж нэрлэсэн нь жирийн хүнсний ногооны хүлэмжид нарны туяа нэвтэрч дулаан үүсгэхдээ төстэй үйл явц болдог болохоор тэр юм. Хүлэмжийн барилгын дээд хэсгийг уут, шил гэх мэт туяа нэвтрүүлдэг тунгалаг материалаар хийдэг. Нарны гэрэл хүлэмжид нэвтэрч хөрсийг халааж, эргээд хүлэмжин доторх агарын химиг нэмэгдүүлдэг. Хүлэмжийн дотор халсан хий нь барилгын битүү орчин барьсан материалаас болоод эргээд агаар мандалд гарч чаддаггүй. Битүү хүлэмжид орсон хинч амьсгалахад тухгүй болж хөлс нь гарч байсныг санаж байгаа. Яг үүнтэй адилаар нарны туяа дэлхийн хөрсөнд очиж, зарим нь эргээд сансарт ойж оддог бол хүлэмжийн хинүүд нь туяаны зарим хэсгийг агаар мандлаас гарч явахаас сэргийлж авч үлддэг. Улмаар энэхүү агаар мандалд үлдсэн нарны туяа дулааныг үүсгдэг юм. Энэ үйл явцыг хүлэмжийн үр нөлөө гэж нэрлэдэг. Байгалийн жам ёсоор үүссэн хүлэмжийн хий нь дэлхийн амьдралд ач тустай. Хүлэмжийн хий нь дэлхийг нар ба сансрын хортой туянаас хамгаалж, наргүй шөнийн цагт агаар мандал хөрсийг дулаан байлгадаг. Хэрв агаар мандал байхгүй байсан бол дэлхийн хим дунджаар хас 18 Цельстэй байх байлаа. Хүлэмжийн хий байгаагүй бол үүсээ дудаагүй байсан дэлхий мөсөлтийн үедээ мөнхөд нойрсож амьдрал хизээч үүсэхгүй байсан байж мэднэ. Америк нэгдсэн улсын нэгэн цаг уур судлаачийн үзснээр 8000 жилийн өмнөөс эхлэн газар тариалан мал аж ахуй эрхтэлд нэмэгдснээр агаар мандалд нүүрс төрөгчийн давхар эсэл дараа нь метан эрс ихссэн байна. Үүний ачаар бага мөсдөлт буюу дэлхийн цаг уурын дунаж хэм буурах үзэгдлийг нь давтамж нөлөө багассан гэж энэ онолд үздэг. Ямартай ч 18-р зуунд аж үйлдвэрийн хувьсгал гарснаар хүлэмжийн хий ялгаруулалт эрс нэмэгдсэн нь гарцаагүй баримт. Хүний үйл ажиллагаанаас үүдэлтэй хүлэмжийн хий хэмжээ нэмэгдэж байгаа нь дэлхийн цаг уурын өөрчлөлтийг түргэсгэж дулаарлыг хурдстай нэмэгдүүлж байна. Цахилгааны хэрэглээ, дулаан гаргалт, хөдөө аж ахуй, хүнсний үйлдвэрлэл, унаж буй машин, аж үйлдвэр, тэрч бүхэл хуучин байшингаа нурааж байгаа гэд бараг бүх хүний үйлдэл үүнд буруутай. Хүлэмжийн хий гаралт өсөхөд гол нөлөөлж буй хүчин зүйл бол шатдаг ашигт малтмалын хэрэглээ юм. Нийт хүлэмжийн хий ялгарлын 70% нь эрчим хүчний хэрэглээ, аж үйлдвэрээс гарсан нүүрс хүчлийн давхар эсэл байна. Мөн бас нэгэн томоохон хүлэмжийн хий болох метаныг ялгаруулагчт нь хөдөө аж ахуй, газар, ой мод эрчим хүчний хэрэглээ юм. Хүлэмжийн хий ялгарлаас үүдэн гарч буй цаг уурын өөрчлөлтөөс болж жилд 150,000 гаруй хүн нас ордог. Энэхүү зочирдмоор тоо ойрын ирээдүйд 2 дахин нэмэгдэх эрсдэлтэй байна. Дэлхийн дулаарл нь Антарктид, Арктик болон бусад газрын мөсийг хайлуулж, далайн усны түвшинг нэмэгдүүлснээр хаасаагүй гарч буй үер гамшигын татанчийг нэмэгдүүлж, агаарын хэт дулаарл нь ган ачгийг өсгөж, хүнсний хомсдол, өвчлөлтийн хэмжээг нэмэгдүүлж байна. Монгол улсад ч цаг уурын өөрчлөлтийн сөрөг нөлөө ихэссээр, Монгол орны агаарын жилийн дундаж температур 1940-2008 оны хооронд 214 градусаар дулаарсан дэлхийн агаарын дундаж температурын өсөлтөөс 3 дахин өндөр байна. Хэдэн жилийн өмнөх судалгаагаар нийт гол мөрний 16%, булаг шантын 22%, нуур тойрмын 28% нь ширгэж үгүй болсон байна. Цаашдаа Монголын уур амьсгал 4 градусаар нэмэгдэнэ гэсэн уурчлсан таамаглал бий. Өнгөрсөн хагас 100 жилд байгалийн гамшигын улмаас Монгол улсад 1 тэрбум хүртэл ам долларын санхүүгийн алдагдал хүлээгээд байна. Энэ тооцоонд эдийн засаг нийгмийн шууд бус хохирлыг тооцоогүй бөгөөд материалын зардлыг оруулахад л хохирлын хэмжээ ийм өндөр байна шүү дээ. Дэлхийн хүн амын өсөлт эдийн засгийн хөгжлийг дагаад эрчим хүчний хэрэглээ эрс нэмэгдэж байна. Энэхүү өсөлтийн гол нь Аз төв юм. 2020 оны байдлаар Аз төв дэлхийн эдийн засгийн 24% эзэлж байсан бол 2050 он гэхэд тэн хагасыг нь дангаар Аз бүрдүүлэх төлөвтэй байна. Энэ их өсөлтийг дагаж эрчим хүчний хэрэглээ, хөдөө аж ахуй, аж үйлдвэрлэл улам их нэмэгдэх нь гарцаагүй. Дэлхийн улс орнууд тэр дундаа Азийн орнуудын эрчим хүчний хэрэглээ нь их үүсрийн хувьд нүүрс, газрын тос, байгалийн хий зэрэг шатдаг ашигт малтмалаас гол хамааралтай. Төв Азийн орнуудад байгалийн хий, газрын тос гол эрчим хүчний их үүсэр болдог бол Монгол, Хятад гихмит Зүүн Азийн орнуудад нүүрс гол түүхийд хэвээр байна.
Эдгээр ашигт малтмал нь бүгд шатхаараа хүлэмжийн хий ялруулдаг. Үүнээс залхих гол арга бол цэвэр эрчим хүч юм. Цэвэр эрчим хүчний үйлдвэрлэл, сэргээгдэх эрчим хүчний эзлэх хувь нь одоогор нийт эрчим хүчний үйлдвэрлэлийн ердөө 10 гаруйхан хувьтай тэнцэж байгаа ч олон улсын гэрээ хэлцээрийн үр дүнд өснө нэмэгцээр байна. Өнгөрсөн 10 жилийн хугацаанд нарны фотовольтикийн зардал 82%, нарны эрчим хүч 47%, салхины эрчим хүч 30% зардал нь буурчээ. Хэдийгээр зардал буурч байгаа ч Азийн орнууд цэвэр эрчим хүчний үйлдвэрлэлийг нэмэгдүүлэхийн тулд жилд 435 тэрбум ам долларын хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй байна. Гэтэл хөгжиж буй бага орлоготой орнуудын хувьд ийм их түнтэй хөрөнгийг босгон гэдэг бол толгой өвдөгсөн том бэрхшээл үлээ. Нөгөө талаас олон орнд шатдаг ашигт малтмлын нөөц их байгаа нь сэргээгдэх эрчим хүчинд шилжих шилжилтэд саад болж байна. Хортооч гэсэн өөрт байгаа ашигт малтмлаа хямдаар зардал багатаагаар ашиглах нь их хэмжээний хөрөнгө оруулалт босгохоос амархан болохоор тэр. Гэхдээ энэ бол ердөө л богино хугацааны арга зам юм. Хүлэмжийн хийг багасгах, цагуурын өөрчлөлтөд тэмцэх нь зөвхөн засгийн газрын хариуцлага биш. Хувь хүмүүс ч өндөр ухамсартай байж, үүнд хувь нэмрээ оруулах хэрэгтэй. Жишээ нь гадуур явахдаа хого бити хай, эрчим хүчний хэрэглээгээ хязгаарлал. Өөрийн шунлаа хянаж, хэрэгцээнээс давсан эд бараа бити худалдаж ав. Үнэндээ танд 2 машин, 100 хос гутал хэрэггүй шүү дээ.